Эцсийн өдрүүдийн Христийн яра. Үргэлж Бурхны өмнө амьдарснаар л Бурхантай хэвийн харилцаатай байж чадна. Та нар Йовийн номыг уншсан уу? Уншиж байхдаа сэтгэл чинь хөдөлсөн үү? Йов шиг хүн болохыг хүсэж, тийм хүсэл тэмүүллийг мэдэрсэн үү? Тэгсэн. Иймэрхүү байдал зан төлөв хэр удаан үргэлжилж чадах вэ? Нэг хоёр өдөр үү? Нэг хоёр сар уу? Эсвэл нэг хоёр жил үү? Хоёр гурван өдөр. Тэгэхээр иймэрхүү байдал зан төлөв хоёр гурван өдрийн дараа арилах уу? Сэтгэл чинь хөдлөх үед чи залбирч Йов шиг хүн болохыг, үннийг ойлгож Бурхны талаар мэдлэгтэй болохыг, Бурхнаас эмээж муугаас зайлдаг хүн болохыг хүсэж байгаагаа Бурханд хэлэх ёстой. Чамд үүнийг бий болгохыг Бурхнаас гуйж, чамайг залж чиглүүлж, зөв орчин нөхцлөөр хангаж, чамд хүч чадал өгч, чамайг хамгаалахыг Бурхнаас гуйх ёстой. Тэгснээр чи тулгарсан нөхцөл байдал болгонд Бурхныг эсэргүүцэхгүй бат зогсож, харин ч Бурхнаас эмэж, муугаас зайлах үйлдэл хийж, Бурхны хүслийг хангаж магадгүй. Чи ийм зорилгын төлөө, хүрхийг хүсэж буй зүйлийнхээ төлөө үргэлж залбирч, Бурхнаас гуйх ёстой бөгөөд, жинхэнэ зүрх сэтгэлийг чинь хараад, Бурхан үйлдэх болно. Бурхан үйлдэх үед бүү ай. Бурхан Йовийг шалгахтаа тэгсэн шиг, яавч биеийг чинь идээ бээрэнд бариулж, байгаа бүхнийг чинь булааж авахгүй байлгүй. Бурхан тэгэхгүй. Бурхан биеийн хэмжээнд чинь тааруулан аажмаар нэмнэ. Чи чин сэтгэлээсээ Бурханыг дуудах ёстой. Йовийн номыг уншсныхаа дараа сэтгэл чинь хөдлөх үед, хоёрхан хоног Бурханыг дуудсныхаа дараа, гурав дахь хоног дээрээ уншихаа больж, зүрх сэтгэлдээ хадгалхаа болиод мартаж болохгүй. Тэгвэл чи аюул дуудаж байгаа хэрэг. Хэрвээ чи Йов шиг хүмүүсийг биширч, тийм хүн болохыг хүсдэг бол, хэрхэн тийм хүн болох замтай болж, Бурхны өмнө зүрх сэтгэлээ гарган тавьж, үүний төлөө байнга залбирч, байнга үүнийг тунгаан бодож, дараа нь Йовийн талаар Бурхны хэлсэн үгийг идэж ууж, ахин дахин тогтмол тунгаан бодсныхоо дараа ийм туршлага мэдлэгтэй хүмүүстэй нөхөрлөх ёстой. Чи энэ зорилгын төлөө шаргуу ажиллах ёстой. Яаж шаргуу ажиллах ёстой вэ? Зүгээр л хараад хүлээгээд байвал тэгхэн шаргуу ажиллаж байгаа хэрэг биш. Чи үүнийг хэрэгжүүлж хүчин чармайлт гаргахын зэрэгцээ зовлон зүдүүрийг тэвчих шийдэмгий байдал, хүсэж тэмүүлэх зүрх сэтгэл өөрлөх ёстой. Тэгээд үүний төлөө залбирал өргөөд үйлдэхийг Бурханаас гуй. Бурхан үйлдэхгүй байвал хүмүүс хичнээн их урам зоригтой байлаа гэд ямар ч нэмэр болохгүй. Бурхан хэрхэн үйлдэх бол? Бурхан биеийн хэмжээнд чинь таарсан орчин нөхцөл зохион байгуулж, зохицуулж эхэлнэ. Итгэлдээ ямар зорилгод хүрэхийг хүсэж байгаагаа, ямар шийдэлтэй байгаагаа чи Бурханд хэлэх ёстой. Үүний төлөө чи Бурханд залбирч, Бурханаас гуйсан уу? Хэр удаан залбирч гуйсан бэ? Хэрвээ чи ердөө л хаяа нэг хитгэн залбирал хэлдэг бөгөөд Бурхан үйлдээгүйг хараад үүнийг мартъя, зүгээр л болъё, юу л болбол болог, би урсгалаараа л явъя, надад юу тохиолдох нь хамаагүй гэж боддог бол тэр бүтэхгүй. Чи чин сэтгэлээсээ хандахгүй байна. Чи хоёрхан минут урам зоригтой байгаа л болчихдог бол Бурхан чиний төлөө үйлдэж,
чамд зориулсан орчин нөхцөл зохицуулан тусалж чадах уу? Бурхан тэгэхгүй. Бурхан чин сэтгэлийг чин харахыг, чин сэтгэл няцашгүй зориг чин хэр удаан тисхийг, зүрх сэтгэл чин жинхэн эсвэл хурамч эсхийг харахыг хүсдэг. Бурхан хүлээн. Тэр залбирал гуйлт их чин сонсож, өөрт нь итгэж хэлсэн шидэмгий байдал хүслийг чин сонсдог боловч, зовлон зүдүүр даах шидэмгий байдлыг чин харах хүртлээ Бурхан үйлдэхгүй. Бурханд залбирч дууссныхаа дараа юу ч хийхгүйгээр зүгээр л алга болдог бол ийм нөхцөл байдалд Бурхан үйлдэх үү? Яавч үйлдэхгүй. Чи Бурханд илүү их залбирч гуйж, хүчин чармайлт гаргаж, тунгаан бодоод, дараа нь чамд зориулж, Бурханы бэлдэж тавьсан орчин нөхцөлийг нэгд нэгэнгүй амсаж туулах ёстой. Тэдгээр орчин нөхцөл чамд баг багаар ирж, Бурхан үйлдэж эхэлнэ. Хэрвээ зүрх сэтгэл чинь жинхэнэ биш бол энэ бүтэхгүй. Чи би Йовыг ямар их биширч, Петрийг ямар их биширдэг гэж эхэлж болохч, биширлээ гэд ямар сайн байна? Тэднийг хүснээрээ биширч болохч, чи тэдэн шиг биш. Чи биширлээ гэд тэдэн дээр хийсэн ажлаа Бурхан чам дээр хийхгүй. Учир нь чи тэдэнтэй адил хүн биш. Тэдэн шиг шийдэмгий байдал, хүн чанар, үннийг хүсэмжилж, эрэлхийлдэг зүрх сэтгэл чамд байхгүй. Чи ийм зүйлтэй болсон цагт л Бурхан чамд илүү ихийг хүртэнэ. Үннийг эрэлхийлж, үннийг олж авах, авралт хүрч, Бурханаар төгс болгуулах шийдэмгий байдал одоо та нарт байна уу? Шийдэмгий байдал чинь хэр их вэ? Хэр удаан хадгалж чадах вэ? Сайн байдалтай байгаа үедээ би шийдэмгий байдаг боловч миний үзэлтэй эсвэл махан бием нь ашиг сонирхолд нийцэхгүй зүйлтэй тулрах үедээ эсвэл баг зэрэг цэвэршүүлэлт туулж баг зэрэг бэрхшээлтэй тулрах үедээ сөрөг байдалтай гацаж эхэндээ байсан итгэл шийдэмгий байдал минь баг багаар арилдаг. Ингэж болохгүй. Чи хэдэрхий сулдараа байна. Чи ямар ч нөхцөл байдалтай тулгарсан шийдэмгий байдлыг чинь өөрчилж чадхааргүй байранд хүрэх ёстой. Тэгсэн цагт л чи үннийг үнэхээр хайрлаж эрэлхийлдэг хүн болно. Ямар нэгэн зүйл тохиолдож баг зэрэг бэрхшээл тулгарх үед чи ухарч няцаж сөрөг болж урам зоригч нь мохож шийдэмгий байдлаа алддаг бол бүтэхгүй. Чи амаараа дэнчин тавихад бэлэн хүн шиг хүч тэнхээтэй байж юу ч болж байсан үхэх байлаач гэсэн би үннийг эрэлхийлэх зорилгоо орхихгүй гэж хэлэх ёстой. Тэгвэл юу ч чамайг зогсоож чадахгүй. Хэрвээ чи үнэхээр бэрхшээлтэй тулгарч буланд шахагдсан бол Бурхан үйлдэх болно. Мөн түншлэн чи ийм ойлголттой байх ёстой. Надад юу ч тулгарсан тэр бүгд нь үннийг эрэлхийлж байхдаа миний авах ёстой сургамж билээ. Үүнийг Бурхан зохицуулсан. Би сулдараа байж болох ч сөрөг биш. Ийм сургамж авах боломж олгосон Бурханд би талархаж байна. Надад зориулж ийм нөхцөл байдал бүрдүүлсэн Бурханд талархаж байна. Бурханыг дагаж үннийг олж авах шийдэмгий байдлаа би алдаж болохгүй. Би бууж өгвөл сатаанд буулт хийж өөрийгөө сөрүүлж Бурханаас урвсантай адил болно. Чи ийм шийдэмгий байх ёстой. Чамд тулгардаг ямарваа жижиг асуудал нь бүгдээрээ амийн хөгжлийн чинь жижиг хэсгүүд юм. Тэдгээр нь ахиц дэвшил гаргах чиглэлд чинь саад болохыг зөвшөөрч болохгүй.
бэрэгшээлтэй тулгарх үедээ чи эрч хайж хүлээж болгоч. Ахиц дэвшил гаргах чиглэл чинь өөрчлөгдөх ёсгүй. Тийм биш гэж үү? Бусад хүн юу гэж хэлэх? Чамд яаж хандах? Бурхан чамд яаж хандах нь хамаагүй. Шидэмгий байдал чинь өөрчлөгдөх ёсгүй. Бурхан, чи үннийг огт хүлээж авдаггүй. Би чамайг жигшиж байна гэж хэлэхэд чи Бурхан намайг жигшиж байгаа юм чинь амьдралд минь ямар утга учир байна вэ? Би үхээд үүнийг дуусгасан нь дээр байлгүй гэж хэлбэл Бурханыг буруугаар ойлгож байгаа хэрэг. Бурхан чамайг жигшдэх нь үнэн боловч чи тэмцэж үннийг хүлээн авч үүргээ гүйцэтгэх ёстой. Тэгвэл чи ямар ч хэрэггүй амтан болохгүй. Бурхан чамайг голохгүй. Яг одоо биеийн хэмжээ чинь жижиг хэвээр чамайг шалгахад шаардлагатай Бурханы стандартад хүрээгүй л байна. Та нарын хийж чадах цорын ганц зүйл чинь юу вэ? Чи Бурхан минь намайг удиртан чиглүүлж гэгээр үлээж тэгвэл би таны хүслийг ойлгож үннийг эрэлхийлдэг замаар алхах итгэл нэцэршгүй зоригтой болно. Тэгвэл би Бурханаас эмээж муугаас зайлж магадгүй. Хэдийгээр би сул дорой миний биеийн хэмжээ боловсроогүй ч надад хүч чадал өгч намайг хамгаалаач гэж би танаас гуй. Тэгвэл би эцсийн хүртэл таныг дагаж чадна гэж залбирах ёстой. Чи үргэлж Бурхны өмнө очиж залбирах ёстой. Бусад хүн хорвоогийн юмсын хүслэн болж махан биеийн таашаал эдэлж хорвоогийн чи хандлагыг дагаж болгоч. Чи тэднийг дагаж болохгүй. Үүргээ биелүүлэхтэл анхаар. Бусад хүнд сөрөг мэдрэмж төрж үүргээ биелүүлэхгүй байх үед чи дарамтад орох ёсгүй. Тэдэнд туслахаар үннийг ярьж хайх хэрэгтэй. Бусад хүн тавтуухын таашаал эдлэх үед чи тэдэнд атаархах ёсгүй. Бурхны өмнө амьдрахтал анхаарах ёстой. Бусад хүн алдар нэр, ашиг хонжоо, байр суурь хөөцөлдөх үед чи тэдний төлөө залбирч тэдэнд тусалж Бурхны өмнө зүрх сэтгэлээ тайвшруулж ийм зүйлийн нөлөөнд автахгүй байх ёстой. Эргэн тойронд чинь юу ч болж байсан энэ бүхний талаар Бурханд залбирах ёстой. Чи үргэлж үннийг ярьж хайж өөрийгөө хязгаарлаж заавал Бурхны өмнө амьдарч Бурхантай хэвийн харилцаатай байх ёстой. Бурхан хүмүүсийг цаг үргэлж шинжиж байдаг. Ариун сүнс ийм хүмүүсийн дотор ажилдаг. Бурхан хүний зүрх сэтгэлийг яаж шинждэг вэ? Бурхан нүдэрэ хардаг төдийгүй чамд зориулж орчин нөхцөл бэлдэж гараараа зүрх сэтгэлийг чинь хөнддөг. Би яагаад ингэж хэлж байна вэ? Яагаад гэвэл Бурхан чамд зориулж орчин нөхцөл бэлдэхдээ тэрэнд дург үзэж жигшдэг эсэх эсвэл дуртай дуулууртай дагдаг эсэх идэхгүй хүлээж эсвэл идэхтэйгээр үннийг ярьж хайдаг эсхийг чинь хардаг. Бурхан зүрх сэтгэл бодол санаа чинь хэрхэн өөрчлөгдөж хаашаа өсөж хөгжиж байгааг ажигладаг. Зүрх сэтгэлийн чинь байдал заримдаа эерэг, заримдаа сөрөг байдаг. Хэрвээ чи үннийг хүлээж авч чадвал чамд зориулан Бурхны бэлдсэн хүмүүс, үйл явдал, юмс, төрөл бүрийн орчин нөхцөлийг Бурханаас хүлээн авч тэдэнд зөвөр хандаж чадна. Бурхны үгийг уншиж эргэцүүлэх замаар бүх бодол санаа, бүх санал бодол, бүх зан төлөвч нь Бурхны үгэнд суйрлан өөрчлөгдөн. Чи энэ талаар сайн мэддэг болж Бурхан энэ бүхнийг бас шинжин. Хэдийгээр чи энэ талаар хиндэж хэлж залбираагүй зүрх сэтгэлдээ
өөрийнхөө ертөнцийн үүнийг бодох боловч бурхны өнцгөөс энэ хэдийнэ маш тодорхой бурханд илэрхий байна. Хүмүүс чамайг нүдээрээ хардаг. Харин бурхан зүрх сэтгэлийг чинь зүрх сэтгэлээрээ хөнддөг. Тэр чамд тийм л ойрхон байдаг. Бурхны шинжхийг мэдэрч чаддаг бол чи бурхны өмнө амьдардаг юм байна. Бурхны шинжхийг огтхонч мэдэрч чаддгүй бол чи өөрийнхөө ертөнцид амьдарч өөрийн мэдрэмж завхурсан зан чанараар амьдарч байгаа юм байна. Тийм бол чи асуудалд оржээ. Чи бурхны өмнө амьдардаггүй. Бурхан та хоёрын хооронд асар том зай байдаг. Чи түүнээс маш хол байдаг. Бурхны хүсэлд чи огт санаа тавьдаггүй. Бурхны шинжхийг хүлээж авдаггүй бол Бурхан энэ бүхнийг мэднэ. Үүнийг олж харахад түүнд дэндүү амархан байх болно. Тиймээс чи шийдэмгий зоригтой Бурхнаар төгс болгуулж Бурхны хүслийг дагадаг. Бурхнаас эмээж муугаас зайлдаг хүн болох хүсэлтэй бол. Ингэж шийдээд иймэрхүү зүйлийн төлөө байнга залбирч гуйж чаддаг. Бурхны өмнө амьдардаг. Бурхнаас огт хөндөрдөггүй. Түүнийг орхидггүй бол чи ийм зүйлийг сайн мэддэг. Бурхан ч бас мэддэг. Зарим хүн би өөрөө үүнийг сайн мэднэ. Гэхдээ бурхан үүнийг мэддэг болов уу гэдэг. Ингэж асуух үндэслэлгүй. Ингэж хэлбэл чи бурхантай хизээч нөхрлөөгүй. Бурхан та хоёрын хооронд ямар ч харилцаа байхгүй гэдгийг энэ нь нотолно. Бурхан та хоёрын хооронд ямар ч харилцаа байхгүй гэж би яагаад хэлдэг вэ? Чи бурхны өмнө амьдраагүй учраас тэр чамтай хамт байгаа эсэх, тэр чамайг удирдан чиглүүлж, чамайг хамгаалж байгаа эсэх, буруу зүйл хийх үед чинь тэр чамайг зэмлсэн эсхийг чи мэдэрч чадахгүй. Чи ийм зүйлийг мэдэрдэггүй бол бурхны өмнө амьдардаггүй. Ердөөл үүнийг төсөөлж, зоргоор аашилж, бурхны өмнө биш өөрийнхөө ертөнцид амьдарч байгаа хэрэг. Бурхан та хоёрын хооронд ямар ч харилцаа байхгүй. Хүмүүс бурхантай хэвийн харилцаагаа яаж хадгалж чаддаг вэ? Хадгалах нь юунаас хамаардаг вэ? Гуйж залбирч, зүрх сэтгэлдээ бурхантай ярилцахаас хамаардаг. Иймэрхүү харилцаа үргэлж бурхны өмнө амьдрах боломжийг хүмүүс олгодог. Тиймээс бурхантай хэвийн харилцаа тогтоохын тулд хүмүүс эхлээд тайван болох ёстой. Зарим хүн үргэлж гадаа юм хийж, зөвхөн гадаад ажил хэрэг хийгээд завгүй байдаг. Нэг хоёр хоног ямар ч сүнслэг амьдралгүй байхад тэрийгээ ч мэдхгүй. 3-4 хоногийн дараа тэрч байтухай 1-2 сарын дараа ч мэдхгүй. Учир нь тэд залбирч, гуйж, бурхантай нөхрлөөгүй. Чамд ямар нэгэн зүйл тохиолдох үед бурхан чамд тусалж, удирдан чиглүүлж, чамайг хангаж, гэгэрүүлж, бурхны хүслийг ойлгож, үнэн гэж юу болохыг мэдж, үнэн зарчим гэж юу болохыг ойлгож, үннийг хэрхэн хэрэгжүүлэхийг мэддэг болохыг чи хүсдэг бол, иймэрхүү гуйлд бурхны хүсэлтэй нийцдэг. Залбирал хайрцангүй өргөн цар хүрээг хамардаг. Заримдаа чи зүрх сэтгэлдээ байгаа зүйлийн талаар ярьж болно. Бэрхшээлтэй тулгарч сөрөг сулдороо санагдах үедээ ийм зүйлсийн талаар зүрх сэтгэлээсээ бурхантай ярилцаж бас тэрслүү байх үедээ бурханд залбирч болно. Эсвэл өдөр тутамдаа тулгардаг, ойлгож чаддаг бас ойлгож чаддгүй зүйлсийн аль алинийхэн талаар бурхантай ярилцаж болно.
үүнийг залбирал гэдэг. Залбирал гэдэг нь зүрх сэтгэлтэй байгаа зүйлийн талаар бурхантай ярилцах. Эсвэл бурхнаас үннийг ирж хайх юм. Заримдаа тогтсон цагт залбирал хийдэг. Зарим үед хизээж хамаагүй хийдэг. Чи хизээж хамаагүй, хаанч хамаагүй залбирч болно. Сүнсэндэх нөхөрлөлд тодорхой нэг химмаяг гэж байхгүй. Ямар нэгэн зүйл санаагч нь зовоож байж болно. Үгүй ч байж болно. Чамд хэлхийг хүссэн зүйл байж болно. Үгүй ч байж болно. Санаагч нь зовоосон зүйл байвал энэ талаар бурхантай ярилцаж залбирал хэл. Ерөнхийдөө бурхан хүнийг хэрхэн хайрладаг? Тэр хэрхэн хүнд санаа зовдог? Яагаад тэр хүнийг засдаг? Бурхныг дуулууртай дагна гэж үнэндээ юугсэн үг болох гихмэд асуултын талаар эргэцүүлгийг хичээж, цаг үргэлж хаа сайгүй бурхантай ярилцаж, бурханд залбирч, бурхнаас ирж хайх ёстой. Энэ нь сүнсэндэх нөхөрлөл буюу товчоор сүнсэн нөхөрлөл юм. Чи заримдаа замд явж байхдаа сэтгэлийгч нь маш ихээр хямраасан зүйлийн талаар бодож болно. Чи өвдөх сүгдөж эсвэл нүдэ аних хэрэггүй. Зүгээр л бурхан минь надад ийм зүйл тохиолдлоо. Үүнийг шийдэх зөв зүйтэй арга замыг би мэдэхгүй байгаа учраас энэ асуудал дээр удирдан чиглүүлээч гэж би танаас гуйж байна. Химээн зүрх сэтгэлдээ бурхантай ярилцаж болно. Зүрх сэтгэлч нь хөдөлгөхийг мэдэрч, энэ талаар цөөн хідэн чин сэтгэлийн үгийг бурханд хэлбэл тэр мэднэ. Заримдаа чи гэрээ санаад, бурхан минь, би гэрээ маш их санаж байна гэж магадгүй. Онцгойлон хэнийг санаж байгаагаа хэлэхгүй, зүгээр л гунигтай санагдаж, энэ тухайгаа бурханд хэлж байгаа юм. Чи бурханд залбирч, зүрх сэтгэлдээ байгаа зүйлийг түүнд хэлж байж л асуудлаа шийдвэрлэж чадна. Өөр хүнтэй ярилцаад асуудлаа шийдвэрлэж чадах уу? Үннийг ойлгодог хүнтэй таарвал тийм ч муу хэрэг биш. Чи асуудлаа шийдвэрлэж чадхаар барахгүй, чамд бас ашиг тустай. Гэхдээ хэрвээ үннийг ойлгодгүй хүнтэй таарвал асуудлаа шийдвэрлэж чадахгүй. Энэ нь бас тэдэнд нөлөөлж магадгүй. Хэрвээ чи бурхантай ярилцвал бурхан чамайг тайтгаруулж сэтгэлийгч нь хөдөлгөнө. Чи бурхны өмнө тайван байж бурхны үгийг уншаад тунгаан бодож залбирч чадвал үннийг ойлгож асуудлаа шийдвэрлэж чадна. Бэрхшээлээ давж гарах замыг олоход бурхны үг чамд тусалж чадах бөгөөд энхүү өчүүхэн саад тодгортой таарад чи бүдрэхгүй, чамд дарамт болохгүй, бас үүргээ гүйцэтгэх чинь нөлөөлөхгүй. Гэнэтхэн сүнсчин сөлдөж баг зэрэг харанхуй санагдах үе гарна. Ийм зүйл тохиолдох үед чи даруй бурханд залбирч түүнд ойртох ёстой бөгөөд энэ нь цаг үргэлж хаа яваа газраа зүрх сэтгэлдээ байгаа зүйлийн талаар түүнтэй ярилцаж түүнд итгэж хэлэн гэсэн үг юм. Ийм маягаар байдал чинь өөрчлөгдөж болно. Чи бурхан хорон мөч бүрд дэргэд минь байна. Тэр хизээч намайг орхиогүй. Би мэдэрч байна. Би хаанч юу ч хийж байсан, цуглаанд эсвэл үүргээ гүйцэтгэж байх нь хамаагүй. Бурхан намайг гараас минь хөтөлж байгааг, тэр хизээч намайг орхиогүйг би зүрх сэтгэлдээ мэднэ гэсэн итгэлтэй байх ёстой. Он удаан жил өдөр бүрийг ингэж өнгөрөөж байснаа, заримдаа дурсан санах үедээ биеийн хэмжээ чинь өссөн болохыг, бурхан чамайг удирдан чиглүүлж ирснийг, бурхны хайр үргэлж чамайг хамгаалж байсныг мэдрэн.
эдгээр зүйлийг бодоод зүрх сэтгэлтэй залбирч бурханд. Оо бурхан минь, би танд талархая. Би дэндүү сул дорой аймхай дэндүү гүнзгий завхарсан. Та намайг ингэж удирдан чиглүүлээгүй бол өнөөдөр би өөрөө энд хүрч чадахгүй байсан химээн талархал өргөн. Энэ сүнслэг нөхөрлөл биш гэж үү? Хүмүүс ийм маягаар бурхантай нөхөрлөж чадвал бурханд хэлэх зүйл тэдэнд их байх бус уу? Тэд бурханд нэгчүг хэлэхгүй олон хоног явна гэж байхгүй. Бурханд хэлэх зүйл байхгүй бол зүрх сэтгэлд чинь бурхан байхгүй байгаа хэрэг. Бурхан зүрх сэтгэлд чинь байгаа бөгөөд чи бурханд итгэдэг бол зүрх сэтгэлтэй байгаа бүх үгээ хамгийн дотны итгэлт хүндээ хэлдэг зүйлээ хүртэл түүнд хэлж чадна. Үнэн дээр бурхан бол чиний хамгийн дотны итгэлт хүн юм. Бурханд хамгийн дотны итгэлт хүнээ хамгийн их төшиж найддаг, хамгийн найдвартай, итгэл хүлээсэн хамгийн дотн гэр бүлээ гэж хандвал бурханд хэлэх зүйлгүй байх боломжгүй. Бурханд хэлэх зүйл чамд үргэлж байдаг бол үргэлж бурхны өмнө амьдрах бус уу? Үргэлж бурхны өмнө амьдрдаг бол бурхан хэрхэн чамайг гэгэрүүлж удиртан чиглүүлж чамд санаа тавьж чамайг хамгаалж чамд амар амгалан баяр хөөр авчирч чамайг яаж өрөөж яаж зэмлэж сахилгажуулж цээрлүүлж шүүж гисгэж байгааг чи мэдэрч чадна. Энэ бүхэн чамд тодорхой илэрхий байх болно. Чи өдөр бүрийг зүгээр л аргацааж өнгөрөөдөг. Зүрх сэтгэлд чинь бурхан байхгүй. Аман дээрээ л бурханд итгэдэг. Өнгөн дээрээ л үүргээ гүйцэтгэж, цуглаанд оролцож, өдөр бүр бурханы үгийг уншиж, залбирч, зүгээр л оромтсон болдог бол энэ бурханд итгэж байгаа хэрэг биш. Чиний баримталдаг эдгээр шашны зан үйлийн аль нь ч үнэнтэй ямар ч холбоогүй. Бурханд итгэдэг хүмүүс бурхны үгийн хэсгийг өдөр бүр анхааралтай уншиж, тэдгээр үгийн дотор залбирч нөхөрлөх хэрэгтэй. Тэд өдөр бүр бурхны үгээс багахан гэрэл олж авч баг зэрэг үннийг ойлгох хэрэгтэй. Ялангуяа үннийг ярьж хайж үүргээ биелүүлж байхдаа хэрэг явдлыг зарчмын дагуу зохицуулж өдөр бүр амийн туршлага олж авч бурхны ажлыг туулж мэдэрч чаддаг байх ёстой. Жинхэнэ итгэгч бурхныг дагадаг хүн ийм байдаг. Бурханд итгэх итгэлт чинь аль асуудал нь хамгийн чухал, шийдвэрлэх хамгийн шаардлагатай байгаавэ? Бурхантай харилцах хэвийн харилцааны асуудал. Чи бурханд итгэдэг боловч зүрх сэтгэлд чинь бурхан байдаггүй. Бурханаас харилцаагаа тасалсан, бурханд хамгийн дотны итгэлт шатар гэр бүлийн гишүүн итгэлт хүнээ гэж ханддаггүй бол бурхан чиний бурхан биш. Хэсэг хугацаанд миний үгийн дагуу хэрэгжүүлээд та нарын дотоод байдал өөрчлөгдсөн эсхийг хар. Миний үгийн дагуу хэрэгжүүлснээрээ чи лавтай бурхны өмнө амьдарч хэвийн нөхцөл хэвийн байдалтай болж чадна. Хүний байдал хэвийн альва хүмүүс үйл явдал юмс эсвэл амийнхан туршилгын үе шат болгонд тулгарсан төрөл бүрийн орчин нөхцөлийн нөлөөнд ордоггүй. Үүргээ тууштай хэвийн гүйцэтгэж чаддаг бол жинхэнэ биеийн хэмжээтэй үнэн бодит байдалд орсон хүн мөн билээ.